За ямар ч хэлсэн тогтоолын төслийг бол дэмжиж байна. Хүнс хөдөө аж ахуйн яамнаас оруулж байгаа төсөл ямар ч хэлсэн төрүүлээд энэ зохион гарах хэмжээнүүдийг бол авч байна. За нөхцөл байдал хүндэрж байгаа, цар тахал орж иж байна. Дээрээс нь үйлчлэл хүндэрж байна. Энтэй уялдуулаад орж иж байгаа нь бол бас зүг. Дэмжиг, ард иргэдэд дэмжиг ийм бодлогод бас юм цаашдаа орж ихүүгүй юу? Ийм асуултыг асуумаар байна. Ингийн цагт хөлсийг хурсвал дайны цагт цус баг орсон гэдэг үг байдаг байхаа. Тэрнтэй адилхан бид одоо ер нь бол тэгээ нэг байдал хүндрээд ирэхээр л энэ л гадаад импортоо нээдэг. Дотогшоо оруулж ирж байгаа үйлдвэрлэлээ дэмжих юм байхгүй. Импортоо нээгээл жоохон үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэгчдээ одоо нам унасдаг нэг ийм арга хэмжээ авдаг болчлаа сүлүү. Тэгээд энгийн цагт нь эрүүл байх үедээ, инх байх үедээ энэ жижиг дунд үйлдвэрлэлээ одоо тэр тижээлийн үйлдвэрлэлээ дотооддоо үйлдвэрлэж байгаа тосны үйлдвэрлэлээ тэр одоо тижээл үйлдвэрлэж байгаа жижиг дунд үйлдвэрлэлүүдэд дэмжих юм бодлууд бол цаашдаа яаж авч явах юм бэ? Одоо яг энэ нөхцөл байдал дээр нэг хүндрэл үүсэн шүү. Импортын үйл ажиллагаа бараанууд нь орж иж байдаг. Аяг энэгээрээ бол магадгүй зөвөр үнэ нэмэгдэх хасагдах янз янзын үйлдвэрлэлээр наа жижиг дунд үйлдвэрлэлүүд яамдас магадгүй сангийн яамнаас ч юм уу өшөө үйлдвэрлэлээ дэмжих ажлын хэсэг гарч байгаа. Энэ ажлын хэсгээс гарах тогтоолын тааш нь уйлдвэр дахиад нөгөө одоо тодорхой хэмжээний арга хэмжээ авах юм бодлого оруулж ирэх шаардлагатай байна. Энэ дээр тодорхой одоо хэлэх зүйлүүдийн засгийн газартаас байна уу? Дотоодын үйлдвэрлэлээ худалдан авалтыг үйлдвэрлэлээ нэмэгдүүлэх худалдан авалтын магадгүй зүгээр төрийн худалдаа авалтаруудад дэмжих юм боломж олцсон бас байна уу? Энд бол нөөтийн дотоод үйлдвэрж байгаа үйлдвэрүүдэд нөөтөөр нь дэмжиж явах шиг байна. Гэхдээ үйлдвэрлэлийнхээ худал За мэд цагаан сайд 82. За Батэрдний гүшүүний асуултнаар үл тэг. Жижиг дунд үйлдвэрлэлийг чи бид нар дэмжнэ, дэмжлүү яг бид нар энэ чиглэлээр бол засгийн газар жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санг бол одоо агент тусдаа бид бас агент болгоод ажиллаж байгаа. Цаашид бол зарчим бол бид нар жижиг дунд үйлдвэрлэлийн санг бол төсвөө санхүүжүүлдэг биш. Өөрөө одоо бага их үсрээ иргэн төлөлтөрөө санхүүжүүлээ явдаг. Энэ зарчим руу оруулахаар ажиллаж байна. За энэ жил бол бид нар онд уусгаас өмнө нийтдээ нэг 15 орчим тэрбум төгрөгийг одоо сонгон шалралтанд явагч байгаа 1500 даалгаар аж ахуй нэгжийн хүсэлт ирсэн байгаа. Энийг оны өмнө бол одоо шийдэд энэ чиглэлээр зээлийг олгоод явнаа. Нийт 15 тэрбум төгрөний санхүүжилтийг хийгдэн. Мөн зээлийн батлан даалтын сандар бид нар нэг 70 орчим тэрбум төгрөгийн их үсэр байгаа. Энэ чиглэлээр одоо жижиг дунд үйлдвэрлүүдэд арилжааны банк болон санхүүгийн байгууллагуудаас зээл авах батлан даалтын үйлчлэгээ үзүүлэх замаар энэ жижиг дунд үйлдвэрлэлээ дэмжиж явах энэ бодлогыг барьж байгаа. За ярил. А тэр үндэсний үйлдвэрлүүд дээр эхний ээжинд бодлоо авах тэр давуу ихийн жагсаалт бол байгаа. Энэ нь бол хэрэгжээ явж байгаа. За ярил. За Жадамбын Батэрд нэг шүү нэмэлт юм гэнэ. Адэ 40,000 тонн мах гаргана гэж яригадаад байгаа шүү дээ. Яг хэдэн тонн гарчаад байгаа юм бэ? Ямар бэлтгэл ажил хийж байгаа? Энд дэр бүр нэг тодорхой хариулт хэлж өгөөч. Хэдийн хугацаанд одоо ингэсээрэл 12 сар болцлоо. Мах бэлтгэлийн хугацаанууд ч тасарчлаа. Дуусах гээд байна. Тийм болохоор яг хэдэн тонн гарцсан, яг хэдэн тонн гарах боломж олцсон нээгдсэн байгаа вэ? Ямар ямар аймагуудаас энэ худалдаа авалтууд хийж байгаа? Махны бэлтгэл хийж байгаа гэдэг дээ тодорхой хариулт хэлж өгөөч. За мэд цагаан сайд. За энэ жил хүнсний аюулгүй байдлаас нийт усын хэмжээнд бол 57,000 үүндэр нэмээд үйлчлэл хүндэрч байгаа 6 аймаг дээр 40,000 гээд нийтээ 112,000 тонн махыг экспорт гаргая гэдэг ийм чиглэл шийдвэр гаргаад энэ эрхийг нь бол хувийн хвшлүүдтэй бол өгсөн байгаа. За одоо бол мах бэлтгэлийн явагч нь энэ 57,000 бол усын хэмжээнд бэлтгэлтэй явж байгаа. Биш э 72,000. За 40,000 нь болохоор зэрэг Баян үйлчлэл хүндэрч болцшгүй Говоолтой, Баян Онгор, Өвөр Хангай, Дундгов, Өмнөгов, Аранга гэсэн энэ 6 аймаг дээр энэ 40,000-ыг тусгаалan гаргасан байгаа.
А энэ нь бол мах утгал нь одоогийн байдлаар бол гайлын мэдээгээр бол 30,000 тонн бол экспорт нь гарцсан байна. 40,000 дээр аж ахуй нэгжүүд маань 15,000 16,000-ыг бол бүр өөрсдөндөө бэлдсэн байна. Одоо мах утгал явж байна. А энэ 6 аймагаас бэлдсэн мах бол бүгд гарал үүслээрээ гарах учраас тухайн аймагаас бол бэлтгэгдэнэ. Мал эмнэлгийн гарал үүсэл нь тухайн бэлтгэсэн аймаг сумаасаа гарна. Эрхэмгш мөнхөөгийн оюун чимэг. За, баярлалаа.